Анализ хөтөлбөрийн дараагийн хөндөж ярилцах гэж байгаа сэдэв бол үндсэн хуулийн зөрчил. За үүнээс гадна Монгол Улсын их хурл засгийн газрын эрэм дараа гэсэн энэ зүйл дээр ярилцъя гэж бодсон юм а. Үндсэн хуулийн 38 хуудас бүхий зэцсийн дүгнэлт бол Улсын их хурлын 95 дугаар тогтоолыг дагаж бол гарсан байгаа. За энэхүү 95 дугаар тогтоолын дагуу гарсан үндсэн хуулийн энэ зэцсийн дүгнэлтэн дээр хуульчид, эрх зүй судлаачид, за үндсэн хууль судлаачдын зүгээс бол нэлээд олон ийм сар өдрийн маргааныг бол өрнүүлж хоорондоо мэтгэлцэж, за нөгөө талаас зарим нь бол судалгаа шинжилгээний бүтээлүүдээ хийж эхэлсэн ийм дүр зурагтай байна. За энэний дараагаар гарч байгаа бас нэг маргаан бол мэдээж хэрэг үндсэн хуулийг зөрчсөн, зөрчөөгүй, за зөрчигдөө ингэж зөрчсөн, тэгж зөрчсөн, тийм буруутай гэдэг ийм буруутныг хайсан босромог явдлууд бас нэлээд гарч ах шиг байна гэж ингэж харагдаж байна. Тэгээ үндсэн хуулийн цэц ер нь бол дүгнэлтээ онцлогтой бол цэцийн шийдвэр нь бол цэг тавьж чадсангүй гэдэг ийм зүйл бол яригдах хэрэгтэй. Улсын их хурлын 95 дугаар тогтоол нь үндсэн хууль зөрчсөн. Энэ дээр бол цэг атгагдчихлаа. Гэхдээ Монгол Улсын засгийн газрыг огцруулах процесс түүнээс үүдэлтэй асуудал нь өөрөө үндсэн хуулийн маргаан, улсын их хурлын маргаан, засгийн газар хоорондын маргаан, институт хоорондын маргаан болж үлдэх ийм эрсдэлтэй болчлоо. Монгол Улсын засгийн газрын тагаа хариуцлага тооцох улсын их хурлын бүрэн эрх нь өнөөдөр байгаа мó үгүй юу гэдэг асуулт гарлаа. За нөгөө талаас нь Монгол Улсын засгийн газар өөрийнхөө өмөрөөд байцгийгээд үндсэн хуулийн зэц рүү гүгээд ах юм уу гэдэг маргаан үүсч эхэллээ. Монгол Улсын ерөнхийлөгч нь парламент нь гүйцэтгэх эрх мэдэлтэйгээ хариуцлага тооцож явахад хориг тавиад ах юм уу гэдэг маргаан бас үүсэж эхэллээ. Тэгэхээр энэ маргаан ч өөрөө цэг тавьж чадсангүй гэдэг ийм зүйл байна. За нөгөө талаасаа улсын хурлын дэд дарга булган туяа үндсэн хууль зөрчсөн гэсэн дүгнэлтийг үндсэн хуулийн зэцсийн энэ дүгнэлт дотор бол тодорхой хэмжээнд тусгасан байна. Гэхдээ булган туяа үндсэн хуулийг зөрчихдөө яг энэ заалтыг зөрчижээ гэж бол бас тодорхой бичээг. Тус улсын хурлын 95 дугаар тогтоол нь үндсэн хуулийн 1-2, 43-1, 71 гэсэн заалтуудыг зөрчижээ гэж. 1-2 бол хууль дэвшлэх зарчим, 71 бол мөн хууль дэвшлэх зарчим, за 43-1 бол нөгөө засгийн газрыг огцруулах энэ процессын тухай заасан энэ заалтуудыг зөрчсөн байна гэдэг ийм зүйл ярьж байгаа. Тэгээ ингээ бодох юм бол үндсэн хуулийн энэ цэцгийн дүгнэлт нь өөрөө нөгөө талаасаа бол маргааны сэдэв болоод үлдчихлээ л гэдэг ийм зүйл байна. Мэдээж хэрэг засгийн газрыг зохицуулсан улсын хурлын тогтоол бол үндсэн хууль зөрчсөн. Энэ дээр бол маргаадах асуудал байхгүй. Яагаад гэвэл Монгол Улсын үндсэн хуулийн 43-ийн 1 дээр байгаа тэр процессыг тодорхой заагаад өгчихсэн заалтыг бол санал хураахтаа бол зөрчсөн. Энэ асуудал бол байгаа. Гэхдээ энийг нэг хүн зөрчсөн юм уу, нийтээрээ зөрчсөн юм уу гэх юм бол нэг хүн биш, нийтээрээ зөрчсөн байна. Тухайн улсын их хурлын чуулганд оролцсон, эрцээ бүртгүүлсэн 111 гишүүн энэ бүгдэд хамааралтай. Хэн яаж санд өгсөндөө гол нь биш. Энэ бүгдэд хамааралтай гэдэг ийм зарчим бас гарч ирж байна. Энийг эрх зүй судлаачид бол яа харахгүй хэлж байна. Нийтийн эрх ашигыг зөрчсөн нийтийн хүмүүсийн төлөө нэг хүн хариуцлага хүлээж болохгүй юм аа гэдэг ийм зүйл ярьж байна. Тэгээ энэс болоод булган туяа буруутай үгүй гэдэг маргаан улсын хурал дээр бас өрнөд эхэллээ. Улс төржилт явагдаад эхэллээ. Булган туяагаас бурууг хайхаасаа илүүтэй бид тогтолцооноосоо бурууг хайх хэрэгтэй юм байна. Өнөөдөр улсын хурал засгийн газар ерөнхийлөгчийн институт хоорондын энэ тогтолцоон дээр үндсэн хуулиар зохицуулж өгсөн энэ тогтолцооны энэ систем маань өөрөө алдаатай байгаа учраас өнөөдөр бид нэг хүнээс бурууг хайгаад байгаа маа гэдэг ийм зүйл гарч ирж байгаа. 63-ийн үндсэн хуулийн 63-ийн 3-4 дээр яг надад асуудалч байж байгаа. За хоёр өөр шүү. Үндсэн хууль зөрчсөн гэж дүгнэлт гарна. Нөгөөх нь эргүүлэн татах хүндлэлтэй байна гэсэн дүгнэлт гарна. Одоо бид нөгөө дүгнэлтийнх нь нөгөө томьёолыг хараагүй байгаа учраас энэ хоёрын яг аль нь юм бол гэдэг асуудал болж ирж байгаа. За аль нь ч байсан гэсэн их хурл өнөөдөр хэлэлцэл санал хураалтай болно. Өөрчилсөн байна. Гишүүнийхээ хувьд бол би одоо гишүүнээр ажилласаа л гэж хүсэж байна. Яг тэгэхээр өнгөрсөн парламентод бид үндсэн хуулийн өөрчлөлт оруулаад эмэгтэйчүүдийг шийдвэр гаргах төвшөнд аль болохоор олон оруулж ирэхин төлөө одоо манай булган туяа гишүүн бид нар бол үнэхээр маш их ажилласан. Ингээд намуудын эмэгтэйчүүдийн байгууллага за тухайн үед гишүүн байсан булган туяа саран гэрлгээд бид хэд бол бас л парламентод олон эмэгтэйчүүд оруулаад ирэх юмсан гэж ажилласан, зүтгэсэн. Тэрний хүчинд бас нэлээд эмэгтэйчүүд орж ирсэн. Бид нар Аазтай бас нэлээд дээгүүр орчлоо. Тэгээд нэг ийм зүйлээс нь бол бас гишүүнээс нь төдөлзүүлэх нь буруу л гэж үзсэн. Үндсэн хуулийн 66 дугаар зүйл дээр үндсэн хуулийн цэц 4 асуудлыг хянан шийдвэрлэдэг.
Түүний хоёр асуудлыг нь үндсэн хуулийн цэцэг хянан шийдвэрлсэн. Өөрөөр хэлбэл тогтоолыг үндсэн хууль зөрчсөн гэсэн, гишүүнийг үндсэн хууль зөрчсөн гэсэн. Түүнээс гадна огцруулах үндсэлтэй байгаа эсхийг дахиад тусдаа шийддэг цэц. Энэ асуудлыг цэц бол шийдээгүй. Огцруулах үндсэлтэй гэдэг дүгнэлт гаргаагүй. Тэгэхээр энэ асуудлыг бид энэ танхимд ярих ёсгүй. Нэгэнт үндсэн хууль зөрчсөнтэй холбоотой үр дагаврын асуудлыг бид өнөөдөр энд ярих ёстой. Үр дагаврыг манайх бүлгээрээ гаргаад ярилцаа шийдвэрлэсэн энэ асуудлаа бид оруулж ирж байна. Нэгдүгээрт тангараа 66 дугаар зүйлийн 2-ын 4 дээр ерөнхийлөгч улсын хурлын дарга ерөнхий сайдыг огцруулах улсын хурлын гишүүний эргүүлэн татах үндслэл байгаа эсэх гэд тусдаа цэц энийг шийддэг асуудал байна. Цэц энийг чинь шийдээгүй. Цэц 3 дугаар зүйлээр нь дүгнэлт гаргасан. За 1-дүгээрт энийг хэлэх хэрэгтэй. За 2-дүгээрт хэрвээ үндсэн хууль зөрчсөн гэж байгаа бол 71 гишүүн бас энэ томьёолоор санал өгсөн. 71-өлөө үндсэн хууль зөрчсөн. Улсын хурлын дэгийн тухай хуулийн дээр үндсэн хууль зөрчсөн гэж үзэж байгаа болвол тэр санал хураалтанд албан ёсоор оролцохгүй болохоо мэдэгдэж гарах үүрэгтэй байгаа. Энэ танхим дотор байгаа нэг ч гишүүн тэгээгүй шүү дээ. Бүгдээрээ зүгээр захимаар л үндсэн хууль зөрчиж гин гэж хэлснээс бүгдээрээ дэгийн тухай хуулийнхаа дагуу тэрийг албан ёсоор мэдэгдээд эрцээсээ гарсан нэг ч гишүүн байхгүй шүү дээ. Тэгээ худлаа гадаа гараад бүгдээрээ попперсон л үсттэй. За хэдүүл Монгол улсынхаа үндсэн хуулийг уншаад үзье. Монгол улсын үндсэн хуулийн дээр Монголын ард түмэн бид улсын тусгаар тогтнол бүрэн эрх байдлыг баттган бэхжүүлж хүний эрх эрхчлөө шударгаас үндснийхээ эв нэгдлийг эрхэмлэн дээдлж соёлынхоо уламжлалыг нандинан өвлөж хүн төрлөختний соёл иргэншил нийгмийн оюунлыг хүндэтгэн үзнэ гэд ингээд тунхаглалцсан ийм үндсэн хуультай. За эх орон хүмүүнлэг иргэний ардчсан нийгмийг зохицуулан хөгжүүлж эрхэм зорилгоо болгоно. Үүний учир Монгол улсын үндсэн хуулийг даяар олно зарлан тунхаглаж байна гэсэн ийм үндсэн хуулийг бид нар 1992 онд баталсан. Тэгээ үндсэн хуулийн 1-р зүйл Монгол улсын бүрэн эрхэт байдал. За 1-р зүйл дээр Монгол улс бол тусгаар тогтносон бүрэн эрхэд бүгд найрамдах улс мөн гэж ингэж тунхагласан баг. За 2 дээр нь болохоор ардчилсан ёс, шударга ёс, эрх чөлөө, тэгш байдал, үндэсний эв нэгдлийг хангах хууль дээдлэх хэн төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн гэж энийг биччихсэн байгаа. Энэ нөгөө үндсэн хуулийн зэцийн 1-2 гэдэг энэ залт. Энийг дахиад уншаад үгэй. Ардчилсан ёс, шударга ёс, эрх чөлөө, тэгш байдал, үндэсний эв нэгдлийн хангах хууль дээдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн гэж. Энийг үндсэн хуулийн энэ залтыг зөрчсөн гэж үндсэн хуулийн дүгнэлтэн дээр бичсэн байна. За 2-р зүйл дээр Монгол улсын төрийн байгууламжийн хувьд нэгдмэл байна. Монгол улсын нутаг дэвсгэр зөвхөн засаг захиргааны нэгжид хуваагдана гэж. Тэгээ Монгол улсын төрийн байгууламжийн хувьд нэгдмэл байна гэдэг. За 3-р зүйлэн дээр Монгол улсын засгийн эрх бүхий эрх ард түмний мэдэл байна. Монголын ард түмний төрийн үйл хэрэгт шууд оролцож мөн сонгож байгуулсан төрийн эрх барих төлөөллийн байгууллагаараа дамжуулан энэхүү эрхээ эдэлнэ гэдэг. Ингээ Монгол улсын үндсэн хуулийн 3-1 дээр бүр тодорхой заагаад өгсөн. За 3-2 дээр төрийн эрх мэдлийн хууль бусаар авахаар завдахыг хориглоно гэж. Тэгээ Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтэн дээр 3-2-ыг бол тусгаж өгөөгүй байгаа. За 3-р бүлэг дээр Монгол улсын төрийн байгуулалт гэж байгаа. Энийн нэг дээр нь болохоор Монгол улсын их хурл гэж утсан байна. За 20-р зүйл дээр Монгол улсын их хурл төрийн эрх барих дээд байгууллага мөн бөгөөд хууль тогтоох эрх мэдлийг гагцхүү улсын хурл хадгална гэсэн байна. За 3-д нь болохоор энэ бүлгийн 3-д нь болохоор Монгол улсын засгийн газар гэж байгаа. Энэ 38 дугаар зүйл дээр байна. Монгол улсын засгийн газар бол төрийн гүйцэтгэх дээд байгууллага мөн. Төрийн гүйцэтгэх дээд байгууллага. За засгийн газрын төрийн хуулийг биелүүлж аж ахуй нийгэм соёлын байгууллагуудын удирдах чиглүүлэх нийтлэг чиг үүргийн дагуу дараах үндсэн бүрэн эрхийг хэрэгжүүлнэ гэж ингээд заагаад өгсөн байна. Тэгэхээр Монгол улсын төрийн эрх барих дээд байгууллага бол улсын хурл. Тэгэхээр улсын хурл нь өөрөө төрийн эрх мэдлийг булаана гэдэг ойлголт бол байж болохгүй маа гэдэг ийм зүйлийг бол судлаачид ярьж байгаа. Нөгөө талаасаа улсын хурл шийдвэрээ гаргахдаа олонхоороо шийдвэр гаргаж байгаа энэ шийдвэр нь олонхоо нөхцөл гаргаж байгаа шийдвэр нь төрийн эрх мэдлийг булааж байгаа үйл биш ээ. Энэ бол олонхоороо шийдэж байгаа үйл юм а гэдэг ийм тайлбарыг бол хуульч эрх зүйн судлаачид бол ярьж хэлж байна. Тэгэхээр нөгөө булган туяа буруутай төрийн эрх мэдлийг хууль бусаар булаах гэж авах гэж оролцсон гэдэг энэ зүйл залт маань бол эсрэг зүйл залт юм а. Энэ буруу юм а гэдэг ийм өнцөг ярьж байна. Тэгэхээр энэний нөгөө үзүүр дээр нь юу байна вэ гэхээр
Нөгөө л бид тогтолцооны буюу 1992 онд энэ баталсан байгаа үндсэн хууль маань өөрөө одоогийн энэ нийгмийн харилцаан дээр зөв тогтлоо олж чадахгүй байгаа юм биш үү? Харилцаагаа зохицуулж чадахгүй байгаа юм биш үү гэдэг ийм зүйлийг ярьж байгаа. Монгол улсын ард түмний эрх, Монгол улсын төрийн эрх мэдэл бол бүх ард түмний гарт байна гэсэн ийм үндсэн хуулийн тунхаг байгаа. Тэгэхээр парламентод байгаа 126 гишүүнд энэ эрх мэдэл хадгалагдаж байна гэсэн үг. Ард түмний төлөөлөлөөр дамжуулаад хадгалагдаж байна. Тэгэхээр ард түмнээсээ сонгогддог ганцхан л зүйл баймаар юм шүү. Одоо бол хоёр байгаад байгаа. Монгол улсын ерөнхийлөгч, улсын хурлын гишүүд ард түмнээс сонгогдоод байгаа. Тэгэхээр энэ ерөнхийлөгчийг сонгодог процессыг хүртэл үндсэн хуулийнхаа өөрчлөлтөн дээр 2019 онд оруулж өгөх ёстой яриа хэлцээрээ бид нар дутуу орхицсон. Нөгөө талаасаа давхар дээр гэдэг энэ асуудал маань өөрөө улсын хурлынхаа дээр засгийн газар гараад суучдаг ийм буруу бүс тогтлыг өнгөрсөн хугацаанд бий болгочихжээ гэдэг энэ тод жишээ өнөөдөр энэ парламент дээр өрнөж байгаа улс төрийн хэрүүлээс ажиглагдаж байгаа. Юу вэ гэхээр засгийн газрын гишүүд нь парламент руу ордог. Их хурлынхаа гишүүдийн асуултанд хариулах гээд очтгоо. Өөр ажилтай байна, сайдын ажлаа хийж гэнэ гэдэг ийм том толгой гаргадаг. Адилхан улсын хурлын гишүүд учраас. За нөгөө талаасаа улсын хурал дээр орж ирэхээр зарим гишүүдэд загнадаг, азаргалдаг. Ийм дүр зургууд нь эргээд энэ парламентын ёс, жаяг, гүйцэтгэх эрх мэдэл, хууль тогтоох эрх мэдэл хоёр нь хоорондоо зөрчилдөх гол шалтгаан болж хувирддаг ийм дүр зург руу ороод ирлээ. За нөгөө талаасаа Монгол улсын ерөнхийлөгч нь гүйцэтгэх эрх мэдэлтэйгээ булаацалдаг. Засгийн газрынхаа үйл хэрэг рүү ордог. Ийм асуудал үүсч эхэлж байгаа. Ингээд үзэх юм бол өнөөдөр энэ парламентд байгаа энэ асуудал маань эргээд зүй тогтлоор нь ингээ харах юм бол улс төр төрийн эрх мэдлийн хоорондын зөрчилдөөн нь ерөөсөө тогтолцооны гажигдал юм аа. Гажуудал юм аа гэж ингээд судлаачид тайлбарлаад байгаа. Тийм учраас Монгол улсын үндсэн хуулийг бүрэн утгаар нь өөрчилж парламентын засаглалыг бэхжүүлэхийн тулд энэ гажуудлуудыг засахгүй бол өнөөдөр энэ асуудал шийдэгдэхгүй юм байна гэдэг л ийм л дүр зураг руу ярьж байна л. Өнгөрсөн 30 жилээ бид нар аваад үзэх юм бол 2019 онд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөс өмнө бол засгийн газар тогтворгүй байсан. Засгийн нэг сайдыг нь гишүүн өргөн бариад огцруулах асуудал яригддаг байсан. За энийг хамгаалж өгсөн. Гэхдээ хамгаалж өгөхдөө улсын хурлынхаа эрх мэдэл рүү хит халдсан хэлбэрээр хамгаалаад өгсөн юм биш үү гэдэг ийм судлаачдын өнөөдөр гараад ирлээ. За нөгөө талаасаа өнгөрсөн 30 жилийн хугацаанд буюу 2019 оноос хойш өмнөх энэ цаг хугацаан дээр бол Монгол улсын ерөнхийлөгч засгийн газар хоёр хоорондоо давяан зөрчилдөг байсан. Ерөнхийлөгч ард түмэндээ амлалт өгөө гараад ирсэн байдаг. Засгийн газар нь их хурлынхаа өмнө үүрэг хүлээгээд их хурлынхаа амлалтыг биелүүлэх гээд ажиллаж идэг. Ингээ энэ хоёр хоорондоо зөрчилдөг. Үүнээс болоод засгийн газар тогтворгүй байдаг байдал байсан. Гэтэл өнөөдөр одоо болохоор улсын хурл ерөнхийлөгч хоёр нь адилхан бүх ард түмнээс сонгогдсон хоорондоо асуудлаараа зөрчилддөг. Хууль тогтоохтой зөрчилддөг, хориг тавигдсан асуудлаасаа болж буужигнадаг. Өөрийнхөө томилсон засгийн газартайгаа хариуцлага тооцох гэхээр ерөнхийлөгч нь орж ирээд байна гэдэг ийм маргааны сэдэв болж эхэллээ. Ингээд бодох юм бол энэ ерөөсөө л үндсэн хуулийн энэ байгаа байдал маань институт хоорондыг зохицуулж чадахгүй байгаа тогтолцооны буруу ийм жишг рүү орчжээ. Тийм учраас энэ үндсэн хуулийнхаа асуудлыг парламентын засаглалаар бэхжүүлэхэд бол бид нар бол илүү далаацтай ийм олж харах асуудлыг шийдвэрлэх цаг хугацаа бол байгаа юм байна гэдэг л ийм л дүр зураг руу орж ин. Тэгэхгүй бол булган туяаг буруу өгчөөд бусд нь гэмгүй мэт улсын хурлын гишүүд үлдэх ямар ч арга байхгүй. За нөгөө талаасаа улсын хурлын дуудаад байхад засгийн газар нь орц суугаагүй бид нар үндсэн хууль зөрчихгүй гэсэн ийм хугтгүй яриад өөрийнхөө биеийг өмөрөөд байх байж болохгүй юм байна. Тийм учраас энэ хоёр хоорондын институт нь өөрөө нэг нь бол төрийн эрх барих дээд байгууллага буюу улсын хурл, нөгөөх нь бол гүйцэтгэх эрх барих дээд байгууллага засгийн газар. Тийм учраас улсын хурл нь засгийн газардаа үүрэг чиглэлээ өгдөг, засгийн газар нь гүйцэтгэж биелүүлдэг ийм институт хоорондын ирэм дараагаа бол зөв болдог, ойлгодог энэ цаг хугацаа руу явахын тулд тодорхой хэмжээний зохицуултууд, сайжруулалтууд бол бидэнд зайлшгүй шаардлагатай байгааг л өнгөрсөн хугацааны энэ улс төр өөрөө харуулж байгаамаа гэдгийг хэлэх гэсэн.